ногоон хүрэн болсон ой модоо хортон шавж, хулгай мод бэлтгэлчдээс хамгаалахын зэрэгцээ арчилж улсдаа сайн жишг тогтоож байгаа ой нөхөрлөлүүдийн үйл ажиллагаатай танилцахаар сэтгүүлч уран бүтээлчид бид Хэнтий аймгийг зорьсон юм а. Ялангуяа ой бүхэн аймаг болох Хөвсгөл, Булган, Дархуул, Хэнтий болон Төвийн бүсийн сэтгүүлчид бидний багийн бүрэлдэхүүнд багтаж байсан юм. ETV телевизийн бэлтгэн хүргэдэг Монгол маршрут нэвтрүүлгийн нэгэн шин дугаар Хэнтий аймгийн Батширээт, Биндэр, Дадал сумаас үзэгч та бүхэнд хүрэх болно. Монгол улсын нийт газар нутгийн 10 хүрэхгүй хувийг эзэлдэг ой модоо хайрлах нь иргэн бүрийн үүрэг байдаг. Тэгвэл орон нутагт ой модыг хэрхэн хэн хайрлаж хамгаалдаг вэ? Сайн дурын үндсээр байгуулагдсан ой нөхөрлөлүүд энэхүү ажлыг хийж гүйцэтгэдэг. Тэгвэл Хэнтий аймгийн Батширээт, Биндэр, Дадал сумуудад ой нөхөрлөлүүд хэрхэн үйл ажиллагаа явуулж ойгоо хэрхэн хамгаалж байгаатай бид танилцсан юм а. Хэнтий аймаг бол байгалийн үзэсгэлэн цогцолсон түүхэн дурсгалт газар ихтэй. Ихсийн газар өглөгчийн хэрэмгээд Батширээт суманд эцэг өвдөөс өвлөн үлдсэн эртний дурсгалт газрууд олон бий. Баян гол, өглөгийн голын бэлчирт, дайчин уул хэмээх нарс шинсэн ойтой уулын аманд чулууг шавар хаалтгүйгээр нимбалан өрсөн хэрмийг өглөгчийн хэрэм гэдгээ. Хэрмийн дунд алсаас тод харагдах гозор хадан цохиог нутгийн ардууд Чингисийн морины уяа хэмээн ярьдаг байна. Энэхүү хэрмийг 13 дугаар зууны үеийн ном сумчдын бэхлэлт байсан гэж үздэг байна. Өмнөхөн талд нь ихсийн газар мөн гэдгийг батламжлан байц хатгажээ. Байглаасаа нүхэн төлж төгч хүний үйл ажиллагаагаар арчилж хамгаалах, тохируулах ажлууд ч хийгдэх ёстой юм а. Тиймээс ч орон нутгийн иргэдийн сайн дурын үндсээр байгуулагдсан ой нөхөрлөлүүд сум болгонд байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнсгүдээ аж ахуйн байгууллагын санхүүжилтээр ой бүхэн аймагуудын биологийн олон янз байдлыг хамгаалах, ойн тогтвортой менежмент, нүүрс төрөгчийн хуримтлалыг нэмэгдүүлэх төслийг ой бүхий 5 аймаг болох Дархуул, Сэлэнг, Хөвсгөл, Хэнтий, Булган аймагуудад хэрэгжүүлж байна. 1284 ой нөхөрлөл үйл ажиллагаа явуулж байгаа бол төслийн хүрээнд 101 ой нөхөрлөлтэй хамтран ажиллажээ. Хэнтий аймгийн хэмжээнд нийт 117 ой нөхөрлөл үйл ажиллагаа явуулж байгаагаас Хэнтий аймгийн ойн сан бүхий газрын 21 орчим хувийг ой нөхөрлөлүүд арчлан хамгаалж байна. За Хэнтий аймгийн хэмжээнд бид 8 сумын 26 нөхөрлөлтэй хамтран ажилладаг. Үүнээс Батширээт сум дээр 5, за Биндэр дээр 6, за өмнө дэлгэр жаргалтаан дээр тус бүрдээ 2. За өмнө дэлгэр дээр 2 гэх мэтлэн бид 26 нөхөрлөлтэй. Төслийн хүрээнд хэд хэдэн сургалт зохион байгуулсан. Эндгээр арчилгааны ажлын сургалт, гэрэлжүүл тохируулах ажлын сургалт, за бусад хөрөөчн, мод үлтгэлийн, за бусад санхүү тооцооны гэх мэтлэн сургалтууд зохион байгуулсан байгаа. Нөхөрлөлийн гишүүд ойгоос олох орлогыг нэмэгдүүлэх зорилготой бидний төслийн нэг зорилго бол тэгэхээр нөхөрлөлийн гишүүд маань ойгоосоо за ямар нэгэн хэлбэрээр орлогоо нэмэгдүүлэх тал дээр бид төслийн хүрээнд ажиллаж байгаа. Бид эдгээр нөхөрлөлүүдийн үйл ажиллагаатай танилцахаар эхний сум болох Батширээт сумыг зорьсон юм. Батширээт сумын хамтын хүч ой нөхөрлөлийн гишүүд эв нэгдлийн өргөг байгуулж будаг нь хаанхалсан шинэхэн өргөндөө гишүүдийн хамт биднийг огт авсан юм а. Хамтын хүч нөхөрлөл 2007 онд байгуулагдсан. Батширээт сумын 25 өрхийн 44 гишүүнтэйгээр ажиллаж байна. Дийлийнх нь малчин өрхүүд, малаа маллахын зэрэгцээ байгаль орчноо хамгаалж, түүнийхээ хажуугаар эвлэлтэн нэгдэж, ой нөхөрлөлийн гишүүдийн амьдрал ахуйг дээшлүүлэхийн тулд олон ажлыг санаачлан ажиллаж байгаагаа бидэнд танилцуулсан юм а. Нөхөрлөл маань анх хуусан байгууллагатай бол зорилго нь ерөөсөө нутгийнхаа унган байгалыг хамгаалах, хойч үедээ өвлүүлэн үлдээх. За тэгээд гишүүдийнхээ бас амжиргаа, өрхийн амжиргааг бас дээшлүүлэх ийм зорилготой. За энэ зорилгыг хойч дагуу бас ажиллаж байгаа. Ийм нэгдлийн өргөөгөө энэ жил бол арилаа. Ингээд нэг газарт бол төмс хүнсний ногоо тариална. Тэрнээсээ нөхөрлөлийнхөө айл өрхүүдийн төмс хүнсний ногооны хэрэгсээг бүрэн ханганаа. За илүүдлээ мөн зах зээлд борлуулж золдын сангаа хэрэгжүүлнэ гэсэн ийм зорилготой байгаа. За дээр нь 120 м2 хүлэмж энэ жил шинээр авсан нөхөрлөл. За тэрийг энд талбайгаа бэлдсэн өрсөлгээгээ бүгд байжуулсан байгаа.
Ойтой одоо зүйс харьс хулгай модуудаа гарах төлөө төлжүүлэх иймэрхүү зөрчил бол энэ манай орон нутаг дээр их гардаг байсан. Тэг нөхөрлөл байгуулагчдаас хойш бол ер нь тэр зөрчил одоо нэрс багассан. Одоо сүүлийн үед бол ер нь баг байхгүй болсон тийм. Батширээт сум нийт 18 айн нөхөрлөлттэй. Тэдний үйл ажиллагааг нэгтгэн зангидж, сургалт арга зүйгээр тогтмол ханган ажиллахын тулд айн нөхөрлөлийн холбоог байгуулан ажиллаж байна. Манай суманд 2004 онд анхны нөгөө ой нөхөрлөлд байгаль хамгаалах чиглэлээр ингээ байгуулагдсан байсан. Одоо цаашлах юм бол манайх ч нөгөө нөхөрлөлүүдээр одоо мод үржүүлгийг тий мөн ойгоо бас сайжруулах бид нар тийм ажлуудыг бас нэмж хийдэг болсон. Мөн байгалийн нөөцөө бас зөв зохистойгоор ашиглаж бас өөрснийхөө орлогыг нэмэгдүүлэх тийм боломжоо нэмэгдүүлэх тийм бас аюугаар бид бас ажилтдаг байгаа. Сургалтанд хамрагдсанаар бол мэрэгжлийн тийм сертификаттай болж одоо яаж байгаа одоо ирсэн байгаа. Ингээд бүх нөхөрлөлүүдээ мэрэгжлийн сертификаттай тийм одоо жишээ нь хөрөөчнгөр гэхэд одоо хөрөөчний мэрэгчлээ тийм хүмүүс бий болж байгаа гэсэн. Мөн мод үржүүлэхийн чиглэлээр гэхэд одоо Шилэн голын аймагруудын 11 хүн авч явж ингээд сургалтанд хамруулаад энэ Шилэн голын өөртөө хорон дээр ойжуулалтын мэрэгчлээ нөхөн сэргээхийн мэрэгчлээ хүмүүсийг бэлтгэж ирсэн. Ийм ажлууд бас байгаа. Айн нөхөрлөлийн гишүүд тус бүртээ мэрэгшиж, мэрэгжлийн үнэмлэхтэй ч болжээ. Ингэснээр аливаа төсөл хөтөлбөрт биетэ хамрагдах боломжтой болж тэр хэрээр нөхөрлөлийн үйл ажиллагаач чадахчиж байгаамаа. Нөхөрлөлүүдийн үндсэн үйл ажиллагаа хамгаалах үйл ажиллагаа байсан бол сүүлийн үед арчилгааны ажлуудыг хийж эхэлсэн. Сум дундын ой ангууд ой нөөц баялагийг хамгаалах, зохистой ашиглах, нөхөн сэргээх, үржүүлэх нэгдсэн бодлогыг орон нутагт хэрэгжүүлэхдээ ой нөхөрлөлүүдтэйгээ хамтран ажиллаж байна. Сургалтанд тэд нар чинь хүмүүсээс суулгаад ард дээр нь 40 гаад одоо арчилгааны огтл хийлгэсэн сая нөхөрлөлүүдэд. Тэрэн дээр очиод харахад ерөөсөө нөхөрлөл тэр сургалтанд суусан хүмүүс нь ерөөсөө өдөртөө авчиж байгаа. Бараг миний хэрэг байхгүй. Ерөөсөө өөрөөсөө одоо тэгчи одоо ингэчхүүл гэсэн. Ерөөсөө тэрэн дээр бол хамгийн чадвартай болцсон. Тодорхой хэмжээний бас албан тушаал нэг эрэхтэй тийм байвал бас хүнд арай илүү хүн байж магадгүй л гэж боддог. Сумын дөрвөн байгаль хамгаалагч байгаа шүү дээ. Моцай сум. Тэднэрээс бол хүмүүс бол айж юм хийж байгаа байхгүй. Бид нар яхаа бүрэн эрх мэдэлтэй, эрх нь байна. Нөхөрлөлийн байгаль хамгаалагч нар очихоор та нар юу юм? Батаач нар ингээд хөөгөөд хэрэгдэл баг додолж байсан ч юмуд байдаг л хэлсэн. Ой нөхөрлөлийн гишүүд сайн дурын үндсэн дээр үйл ажиллагаа явуулж байгаа учраас хулгай мод бэлтгэгчдтэй хариуцлага тооцох эрх зүйн чадамжгүй байдгаас хүчин мөхсдөх зүйл гардагч гэдгийг хэлж байсан бол байгаль хамгаалагчдын хувьд ч нүцгэн гараараа тэмцэх тохиолдол баггүй гардаг гэдгийг хэлж байна. Хэнтий аймгийн байгууллагч ажиллах газрын харьяа дөрвөн байгаль хамгаалагч манай суманд байдаг. Төмөр гарлаа. Янз бүрийн асуудал нэг ч харагдахгүй, нэг ч ирэхгүй. Нөгөө хэдэн 400 хэдэн мянган дөрвийн галууны тээзийн 2-оос ажилладаг нөгөө байгаль хамгаалагч нар өдөө нудраад л үздэг. Би хавал хэрэгсэл байхгүй. Энэ дээр ер нь төр маань биднийг анхаардыг боддог штэ. Ялангуяа сүүлийн сургууль, боловсрол, олон ажиллагаа хийн шиг бид нар тийм их байхгүй мөртөө биднийг нэг Сэрэн Бат сайд нэг дэмжээч л гэж хөсч гуйж байна да. Батширээт сумын Аршаан хад ой нөхөрлөлийн гишүүн Баяр сайхан сумандаа зэрлэг амьтдын орон нутгийн музейг байгуулжээ. Нөхөрлөлийн гишүүд малаа малдаж байгалаа хамгаалахын зэрэгцээ өрхийн үйлдвэрлэл эрхэлж сум орон нутгаа хөгжүүлж байна. Би өөрөө хар багасаа ангөрөө хийсэн. Социализмын үед ангийн нэмлэгийн гишүүн байсан. Тэгэл тэрнийхээ цуглуул улсын гэртэл зүгээр үзмэр гэдэг утгаар ингээд цуглуулдаг байсан. Сар шувуу гэж байна, хярс гэж байна. Тэр хар модны хүн ойлгохгүй мөртөө хар модны мөөг гэж байна. Тэгээ чон байна. Одоо
уран шувууны үүр байна, хаврын гөрөөсний ивэр байна, баавгай байна, гахай байна, элдээ байна. За тэгээ энийг ч бүгд нь угаана. Тэгээ давстай усанд угаана. За тэгээ бүх махшууд хэвэн хорхоо идэх бүх юм авч хаяна. Тэгээ дотор нь тэгээд өөрөө анатомыг гаргана. Тэрнээс зүгээр ингээл юм шигчих юм чинь ийм л юм болно шүү дээ. Тэгжэл юм болно гэдэг. Тэгээ юм шиг болдог юм билээ тэгээд. Энэ чи яг тэ. Хойч үед тийм ээ. Залуучууд хэрэгтэй шүү дээ. Түүнийг Хулсайн сайхан нэрээр нь сум орон нутгийнх нь амтахгүй. Түүний байгуулсан Хэнтий музей зуны цагт орон нутгийн төдийгүй дотоод гадаадын жуулчдын сонирхлыг ихэд татаж байна. 16 настайгаас ан гөрөө хийж ирсэн тэрээр өөрийн агнсан ангийнхаа арсыг хатааж гэртээ үзмөр болгон тавьдаг байсан бол 2 жилийн өмнөөс музей болгож олон нийтийн хүртэл болгож эхэлжээ. Сайхангаа мөн модны ур ашиглан олон сонирхолтой зүйлийг уралдаг. Байгалийн хаягдал мотор, ахуйн хэрэглээний төдийгүй бэлэг дурсгалын зүйлс хийдэг юм аа. Энэ болохоор үхрийн иврээр хийсэн хундаг байна. За энэ болохоор цагаан сарын маань тавг. За тэгээ гөрөөсний иврээр хийсэн үжигний сав байна. Энэ болохоор яст бэлхий байна. Модны уур, ивэр байна. Загас. Ингээд бил зуухай гэдэг нь шуу байна. Энэ бас үхрийн иврээр хийсэн хундаг байна. Энэ болохоор бас л үхрийн иврээр хийсэн могоороос нь тийм аяг гэж миний хийсэн юу байна. За энэ бургасны ураар хийсэн чихрийн тавг байна. Ямар ч байсан надад одоо энэ хэрэг болох юм байна гэж хардсан шүү дээ. Тэрнээс яг тийм гэхгүй яг ингээд юмыг чинь ингээд бүр анх харахаас нь тийм юм гэж бас болохгүй шүү дээ. Яг тэгээд харсаар ингээд тавиал харсаар байх чинь нэг юм гарч идэг байхгүй. Тэгээ би энийг болохоор ингээд сав хийж байгаа байхгүй. Энэ хөрөөдөөд энэ дээр нь бас юм гişүү байсан. Энийг нь бас унааш хүүхэд байгаа дээ. Болгож байгаа байхгүй. Бүгд бүтээл болно. Болохгүй юм гэж өдөө бид нар л сэтгэхгүй байгаа гасвч чи атглаа чи ингээд бүр үгэршсэн бүр ингээд дотор нь ингээд юуч байхгүй болсон ингээд мод байна шүү дээ. Тэрийг чинь юу хийж болох вэ? Би өнөө хийгээгүй л байгаа болохоор тэр миний сэтгэл зүгээр тайраад сайхан цэцгийн савл хэмээр шүү дээ. Малчингүй учир тэр бүр музейн үзмрээ нэмж чадахгүй байгаагаа учирлаж байлаа. Батширээт сумын малчин, малаа маллахын зэрэгцээ, ой нөхөрлөлийн ажлын хүрээнд байгаль орчноо хамгаалж, мөн өөрийн чадах зүйлээрээ жуулчдын сонирхлыг татах музей байгуулж, тэр хэрээр аялал жуулчлалын салбарт хувь нэмрээ оруулж байна. Ойгоо гол мөрнөө хүрээлэн байгаа орчноо хайрлан хамгаалах нь өнөөдөр ухамсарт хүн бүрийн үүрэг хариуцлага болсон. Батширээт сумын ерхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн дунд байгаль дэлхийгээ хайрлан хамгаалахад суралцуулдаг ногоон алт эко клуб хичээллээд 10 жил болжээ. Шинэхэн сургуультай хичээллэж эхэлсэн сургуулийн сурагчид анги танхимаа төдийгүй сургуулаа хаягдал материалаар тохижуулж эдийн засгийн хувьд томоохон хэмнэлтийг хийжээ. Танай ангид бол хог хаягдлыг дахин боловсруулсан жишээ маш олон байна шүү дээ. Ангидаа яг юу хийсэн байгаа вэ? Манай ангид одоо хог хаягдлаар энэ ингээ ус услагчийн тавиар тэгээд булангаа тогтжуулах аян гээд хог хаягдлаар бас булангаа тогтжуулсан. Тэгээ бас хог хаягдлаар энэ цэцгийн сав хийсэн. Энэ бол ангидаа 9 ширхгээр хийсэн. Тэгээ бас хогийн сав нөгөө бус хог гээд ингээд 3 шиг хогийн савыг бол ангийнхаа югаар хийсэн. Энэ хогийн сав бүр сургуулийнхаа хэмжээнд алдартай савна гэж байна. Хэрэглэхээ болсон хог хаягдал болоод хаягдах шахсан одоо канистрыгаа бол маш гоёор буудаад ингээд тавьчихдаг. Сургуулийн хэмжээнд бас байгаа гэсэн. Тийм ээ хэд байгаа вэ? Энэ нөгөө баг 8 9 байгаа. Анги болгоо ингээ 2 3-ыг хийсэн. Энэ нөгөө эко клубын юунаас зохио байгуулагдсан уралдаа. Энэ нөгөө ангиараа төрүүлсэн хүүхдүүд ингээд эко клубын шилдэг анги ингээд шалгарах югаар хийсэн баггүй юу? Одоо ингээд булан бүрээр байгаа. Тэгээ одоо бол шинэ сургуульд орсон болохоор хогийн сав маш их болсон. Тэгээд одоо баг хуучирсан даа гэл. Батширээт сумын сургууль хим биологийн анги танхимаа төслийн шугамар иж бүрэн тогтжуулжээ. Ингээд ой бүхэн аймагуудын биологийн олон янз байдлыг хамгаалах, ой доктортой менежмент, нөөц төрөгчийн хоримтлалыг нэмэгдүүлэх төслөөс гадна Батширээт сумд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага олон нийт хандив өргөсөн байна. Гэтэл эко клубт 32-аас 33 хүүхд энэ жил суралцсан. Тэгээд эко клубын үйл ажиллагааг олон нийтэд танилцуулах зорилгоор байгаль хамгаалах сарын аяныг энэ жил зохион байгуулж Суманд ажиллаж байгаа бусад
байгаль орчны чиглэлийн байгууллагууд дэлхийн байгаль хамгаалах сантай ингээ хамтарч ажиллаа сарын аяны амжилттай зохион байгуулад явж байгаа. Ингээд хүүхдүүд бол ерөнхийдөө анги танхим тогтчоод ирсэн болохоор идэх санаачлагтай оролцож байгаа бүхэл үйл ажиллагаанд. Батширээт сумын ерөнхий боловсролын сургуулийн анги танхимуд гудамж талбайд мөнгөөр авсан хогийн савныг ихэнч байхгүй. Сурагчид өөрсдөө уралдаан зарлаж шилдэг бүтээлээрээ сургуулийнхаа хогийн савныхаа эргэцийг хангажээ. Хүүхдүүд бага наснаасаа ой модоо хайрлан хамгаалж арчилахад суралцаж хог хаягдлыг байгаль орчин дээлтэйгээр дахин ашиглаж байна. Бүхэн аймагуудын биологийн олон янз байдлыг хамгаалах, айн тогтвортой менежмент, нөөц төрөгчийн хуримтлалыг нэмэгдүүлэх, төслийн хүрээнд байгаль орчин аялал жуулчлалын сайдын тушаалаар айн төсөлд, айн гэрэлтүүлэх, тохируулах хэлбэрийн арчилгаа хийх талбай хэмжээнг 500 га байхаар баталсан. Ингэснээр төслийн зүгээс сум дундын айн 15 ангитай гэрээ байгуулсны дагуу айн 67 нөхөрлөлийг арчилгааны ажилд хамруулж, гишүүдийг чадваржуулах, санхүүгийн дэмжлэг үзүүлэх зэрэг бүхий л талаар дэмжиж ажилласан байна. Хэнтий аймгийн нутгаар ажиллан Монгол эх орныхоо айн салбартаа бичлэн танилцж яваа сэтгүүлч зураглаачдын дунд шатаж харалсан аймад хідэнтэй тааралдаж байсан. Байгалийн хүчин зүйлээс илүүтэй хүний үйл ажиллагаатай холбоотойгоор ой мод маань түүмэр дөртөж хизээч нүхэн төлчихгүйгээр харалсан байхыг харахад сэтгэл өвднө. Хэрэв байгаль дэлхийн маань хүн шиг байсан бол хичнээн их өвдөж шаналж байгааг үгээр илэрхийлэхийн аргагүй. Ой модоор тун хомс атал үлдсэн жаахан ойр угаа хүн гэж хүйтэн сэтгэлтэн хурд сүх хөрөөтэйгөө хулгайгаар орж сүдгсээр л байна. Татсан тамхины иш түлсэн галаа унтраалгүй явах гээд хүний буруутай үйл ажиллагаанаас өвдөж гал алдаж улмаар унсан хатсан мод нь айн төмрийг тэтгэх маш чухал хүчин зүйл болдог байна. Учир нь унанг хатсан мод нь амьд мод хооронд маш хурдан гал дамжуулдаг. Тиймээс айн арчилгаа цэвэрлэгийн ажлыг жил бүр тогтмол хийх шаардлагатай болж байна. Энэ ажлыг орон нутгийн иргэдийг түшиглэн байгуулсан ой нөхөрлөлүүд хийж гүйцэтгэдэг юм а. Хэнтий аймгийн ой сангийн өнөөгийн нөхцөл байдалтай бичлэн танилцж яваа сэтгүүлчид бидний дараагийн зогсоол Биндэр сум. Тэрийн бүсэд багтдаг тус сумын ой анги Хэнтий аймгийн засаг даргын захирамжаар 2009 онд сум дундын ой анги болон өргөчөж Дадал, Баян-Адраг, Нөхөрлөлүүдийн Биндэр гэсэн дөрвөн сумын 502,778 га талбайг хариуцсан хамгаалж байна. Нөхөрлөлүүд бол ойн тухай хуулиараа зөвхөн цэвэрлэгийн ажлыг хийж гүйцэтгэх ёстой. Унсан модыг бол авч ашиглах ёстой. За энэ талбай дээр бол яг хөглөр нөхөрлөлд одоо яг энэ төмөр шатаж энэ унсан энэ талбайг бол модыг бол авч ахын хэрэгцээндээ одоо ашиглах ийм хуулийн заалтай байгаа. Гэвч өнөөдөр энэ маань бол яг хөглөр үнэхээр энэ од унаад удцсан модыг бол үнэхээр галын төлөө явуулах. Тэгээд тэрнгээр одоо бүтээгдэхүүн хийх одоо боломж олцоо бол муу гад байна. Энэ талбай бол 2009 онд бол ойн төмөрт бол орсон. Тэгээд одоо энэ модыг бол үчүүл тайрж огтоод авцсан байгаа. Нөхөрлөл аж ахуйн нэгжүүд өөрийн хөрөнгөөр болон улсын төсвийн хөрөнгөөр бол ой жилтийн ажлыг хийж гүйцэтгэж байгаа. За манай аймаг бол мод үржүүлгийн 8 га талбайтай энэ дээрээсээ гарсан одоо тарц цуулах цаа нөхөрлөл аж ахуйн нэгжүүдийн ой жилтийн ажилд нь хийхэд бол одоо худалдан борлуулдаг. Мөн нөгөөх дээр болохоор тарих харах дээр заавар зөвлөгөө өгч ажилдаг байгаа. Иргэний хуулиараа сайн дурын үндсэн дээр байгуулсан ашийн бус байгууллага учраас нөхөрлөлөд төдийлөн ашиг олоод авах бол ойн сангаасаа ашиг олоод авах боломж бол таар байдаг. Мөн зөвхөн ойн сангаасаа гэхгүйгээр нөгөө мод үржүүлэг эсвэл зөвгийн үржүүлэх тэр тал руугаа одоо манай нөхөрлөлд нэлээд бол орж ирж байна. Харин байгалаа хамгаалах тал руугаа илүү хүчтэй орж байгаа. Сүүлийн одоо 3 жилээр ойн нөхөрлөлүүдийн одоо ач тусаар ойн төмөр болон одоо хууль бус мод бэлтгэл, хууль бус хан ерөнхийдөө бол цөөрч одоо юу бас цөөрсөн байгаа.
Ой мод нь өөрөө өөрийгөө нөхөн төлжүүлэх чадвартайч манай орны эрсдэс уур амьсгалтай орчин нөхцөлд байгалийн жамаар нөхөн сэргэх чадвах тун хязгаарлагдмал юм. Уулын ойн төмөр хөнөөлч явж болон хүний үйл ажиллагааны нөлөөлөлд хялбархан өртдөгөө. Ийм сайн чанарын ойг бий болгохын тулд эрчимтэй хөгжилтийн үед нь орчны нөхцөлийг нь алдагдуулахгүйгээр модлогийн хамгийн их нөөц хуримтлуулах зорилгоор арчилгааг тодорхой хугацаанд хийдэг юм а. Биндэр сумын ой нөхөрлөлүүд ч ойн арчилгааны ажлыг жил бүр хийж байна. Ой нөхөрлөлүүд орон нутагтаа яг юу хийдэг вэ гэвэл хамгийн нэгдүгээрт ойдоо бол тохируулгын ажлыг хийдэг. За хэд шигүү ургасан ой мод бол бие бинийгээ дарангуулад сайн ургаж чаддгүй. Тийм учраас тохируулгын ажлуудыг ой нөхөрлөлийн гишүүд биедан гүйцэтгэдэг байна. За хэд өндөр ургасан модыгоо ч юм уу альсэл өвчлсөн модыгоо авч за ахуй хэрэгцээндээ ашиглах байдлаар өөрсдөө хэрэгцээндээ хэрэгэлдэг. Тухайлбал дэлгэр онон ой нөхөрлөлийн гишүүд энэ жил 5 газарт тохируулгын ажлыг хийж гүйцэтгэсэн байна. Монгол орны айн сангийн ихэнх хувийг нас бий гүйцэж хөгшөрсөн мод эзэлж байна. Ердөө 10 орчим хувийг залуу зулцхан ой бүрдүүлдэг. Иймд залуу ой нөөцийг нэмэгдүүлж бүтээмжийг сайжруулахын тулд арчилгааны ажлыг 5-аас 10 настай ойгоос эхлэн тодорхой давтамж, эрчимтэйгээр холбогдох заавар журмын дагуу хийх ёстой. Өсөлтөөр хоцорсон мөрийн тахир иштэй өвчин хортонд нэрвэгдсэн моддыг авч ашиглах хэрэгтэй байдаг. Манай нөхөрлөл нь 2007 онд анх 14 өрхийн 23 гишүүнтэйгээр байгуулагдсан. 2008 онд бол сумынхаа засаг даргатай гэрээ байгуулан айн сан гэрээгээр эзэмшиж үйл ажиллагаагаа эхэлсэн. 5 гагийн ажлыг бол 10 хоногийн турш нөхөрлийн 20-од гишүүн оролцож ойд бол тохируулах ажлыг хийсэн байгаа. Энэ ажилд бол явхад бол яг уу гагийн норвтын үнэлгээ маш доогуурч гисэн яг ой маань их гоё болж үлддэг. Ойд одоо шигүүрлийг авчаар ойд маань бол нэгд ой мод ирүүлж нь хоёрт болохоор цаашд ургах нөхцөлийг нь ханган таваарлаг ой бий болох чиглэлээр бол энэ арчилгааны ажлын тохируулах хэлбэрийн ажлыг бол хийсэн байгаа. Гэвч өнөөдрийн мөрдөж буй журмаар ойд арчилгаа хийх ажлын зардал 1 гад 120 мянган төгрөгийг төслийн зүгээс санхүүжүүлэн олгосон ч энэ мөнгө ойгоо арчилж тордох олонний хүч хөдөлмөр цаг хугацааны дэргэд өчүүх юм а. Тиймээс арчилгааны ажилд тооцож олгодог мөнгөний хэмжээг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байгааг ой нөхөрлөлийн гишүүдчдэр албаны хүмүүс ч хэлж байсан юм а. Ой нөхрүүлэх арчилгааны ажлыг амжилттай хийсэн дэлгэр он нөхөрлөлийн үйл ажиллагаатай танилцсны дараа бид Биндэр сумын өөр нэгэн нөхөрлөл болох цагаан нуг нөхөрлөлийг зорьсон юм. Тус ой нөхөрлөл аймагта төдийгүй улсад жишг болох үз бүтээлч ажлыг өрнүүлэн ажиллаж байна. Байгуулагдаад 9 жил болж байгаа тус нөхөрлөлийн гишүүд эв санаагаа нэгтгэж хариуцсан ойн сан бүхий газраа аялал жуулчлалын бүс болгож орон нутгийн төдийгүй гадаад дотоодын жуулчдын очих дуртай нэгэн газрыг бий болгож чаджээ. За Хэнтий аймгийн Биндэр сумын цагаан нуг нөхөрлөлийн гишүүд өнөөдөр зэгс нураа ямар гоё аялал жуулчлалын бүс болгосон байгааг та бүхэн харж байна. Зундаа бол энэ ч заваар аялаж болж гин. За хонгууд бас ирдэг гэж гин. За нөхөрлөлийн гишүүд өөрсдийн хүч хөдөлмөрөөр энэхүү аялал жуулчлалын бүсийг бий болгоод нутгийн иргэдийн төдийгүй гадаадын жуулчдыг нутаг орондоо ирэх боломжийг нь олгосон байна. За нөгөөтэйгүр бас аялал жуулчлалыг хөгжүүлэхийн зэрэгцээ сумаа хөгжүүлж байгаа юм байна. Цагаан нуг ой нөхөрлөлийн гишүүд 7000 га талбайд ойн арчилгааны ажил хийж байна. Биндэр сумтай ойролцоо зам дагуу байрлах зэгс нуур 3 улаас бүхий цогцлбор газраа түшиглэж амралт зугаалгын бүс болгож шаардлагатай бүх зүйлийг хийжээ. Усан тэрэм, амарч суух зориултын талбай, ил гал дээр шорлог хичлэн суух боломжийг ч бүрдүүлсэн байна. Ой мод байгаль орчин гол ус бүх юма ямгадах хайрлах чиглэлээр нөхөр байгуулсан юм а. Улсын өмч хөрөнгө болсон энэ их дэлхийг хамгаалахын төлөө манай нөхөрлийн хамт олон бол улсын хилээ яаж хамгаалдаг вэ? Тэрний шигээр нүдний цэцгийн мэт хайрлан хамгаалж байна. За манай нөхөрл бол 8 өрхтэй, 14 гишүүнтэй. За тэгээ малчид голдуу байдаг ийм хүмүүс. За насаар бол ер нь 40-с дээш насны голдуу хүмүүс байдаг. Дэлхийн нийтээр бол одоо их дэлхийг хайрлан хамгаалах асуудал бол болж байгаа шүү дээ. Тийм учраас яг зөвхөн мод аваад бэлдээд хийгээд бай гэсэн ойлголт бол нэгдүгээр номер биш болсон юм шиг байгаамаа. Тэгээд би яг нөхөрлөлийн хамт олонтойгоо ярьж байгаа бидэнд яг нэг юм жоохон байгалийн ажтайхан жоохон тогтслоор газар байгаль нуур устай яргуун хавслаг гэдэг байна. Эний аялал жуулчлалын чиглэлээр зохицуулбал бас нэг олон түмэндээ нэр нь гарах юм да. Бас нэг 900 олон ажтайхан
баясаад амраад гарах юм уу гэж санаад ахын ийм хийсэн юм аа. Энийг бол хийхэд манай нөхөрлийн гишүүд хамт олон энэ баримлыг барьсан одоо Батбаяр гээд 24 хэдэн жил одоо энэ баримлын үйлдвэрт ажиллаж байсан нөхөр барьж өгсөн. Тэрэнд би баярлалаа гэж энэ үгийг тагшин хэлийг санаж байна. Нуурын наан бургасны хажууд хос хунгийн баримлыг зохиомжлон байрлуулсан нь ч учиртай гинэ. Зуны дэлгэр цагт нууранд хос хун ирдэг учраас завтай зугаалж байгаа иргэдэд алдаж боломгүй зураг авах боломж бүрддэг гэдгийг нөхөрлөлийн анхлагч хэлж байлаа. Нацагт орж байгаа хойд хөршөөд гэрэл зургийн мэрэгчлэр суралцаж ирсэн учраас энэхүү газартаа хаанан зогсож зураг авах бол сайхан гарахыг ирсэн зочдод зөвлөгөө өгөх тунч дуртай. Аялал жуулчлал гэдэг чинь манай Монгол орны нөхцөлд бол яг тэ жилийн нэг 100 намар хавар гэсэн 3 удирдал яваадад байх шиг байгаа юм. Тэр нөхцөлдөө бол яг хамгийн гол ачаалттай үе нэг бол ер нь 5 сарын 10-аас ахуулаад нэг 8 сар 9 сар хүртэл явчихж байгаа маа. Энд чинь хардын ихнүүд болон жижиг тэрнээс нь сууж байгаа шүү дээ. Энэ үед л бид нар чинь ухаандаа нэг дэлгүүрийн худалдагч яаж лангууны хаар байдгүй тэрэн шигээр бид нэр эндэл аялал жуулчлалын төлөө байдгийг. Тэгвэл хүн боддог юм уу? Аялал жуулчлал хөгжүүлж байгаа хүн их мөнгө авчих гоо. Би тэр мөнгө авъя гэсэн санаас боддог юм аа. Хүн сэтгэлийн санаа энэ байгалийн энэ юм үйлчлээд дахиж кайф аваад дахиж манай найз нөхөд хамт олон ах トゥ нэр минь эргэж ирээсэ гадаадын хүн хүртэр манай Монголын зориосоо гэж л би ахын боддог доо. Цагаан нуг нөхөрлөлийн гишүүд үүгээрч зогсохгүй. Явган замын хавтангаа өөртөө үйлдвэрлэж, сумынхаа эрхцэнд нийлүүлэхээс гадна хаягдал модоор бэлэг дурсгалын зүйлс хийж, Хэнтий аймгийнхаа брэнд талах зөөхийг худалдан борлуулж, өрхийн амжиргаагаа сайжруулахын зэрэгцээ нөхөрлөлийнхөө дундын сангч нэмэгдүүлдэг байна. Ойгоо хайрлаж хамгаалдаг ойн нөхөрлөлүүдийн сайн жишээ үүгээрч дуусахгүй. Нэгдсэн үндэсний байгууллагын хүнсгүдэн аж ахуйн байгууллагын санхүүжилтээр хэрэгжиж буй ой бүхэн аймагуудын биологийн олон янз байдлыг хамгаалах төслийн ээлжит зөвлөгөн Хэнтий аймгийн Биндэр суманд болсон юм а. Уг арга хэмжээнд Хэнтий, Хөвсгөл, Дархуул, Булган аймгийн ойн газрын дарга нар ойн төслийн зохицуулагчид оролцсон юм. Good morning. I'm from FAO headquarters. Даян дэлхийн байгаль хамгаалах санаанд дэлхийд дахинд тулгамдаад байгаа хэд хэдэн асуудалд анхаарлаа хандуулан ажилладаг. Газрын доройтол биологийн олон янз байдлын хамгаалал, уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох байдлыг сайжруулах гэдэг олон асуудал бий. Үүний хүрээнд хүнсгүдэн аж ахуйн байгууллагаас хэрэгжүүлж байгаа төсөл маань Монгол орны экосистемийн маш чухал газар хэрэгжиж байгаа. Монголын ой эмзэг өртөмтгий учраас даян дэлхийн байгаль хамгаалах сангаас өндөр ач холбогдол өгч ажиллаж байгаа юм а. So I just wanted to talk a little bit about the region. Монгол улсад хэрэгжүүлж байгаа энэ төсөл маш сайн хэрэгжиж байна. Орон нутагт ажиллаад харж байхад нутгийн хамтрагч талууд нөхөрлөлүүд байгаль орчны чиглэлийн байгууллагууд нэгдэж нэг санаа зорилготой хамтарч ажиллаж байгаа нь харагдлаа. За энэ нь төслийн гол зорилго үр дүн гэж харж байна. Айн нөхөрлөлтөд тулж харцаж мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч ажилладаг аймгийн байгаль орчны газрууд өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа хилцэж цаашид нөхөрлөлүүдийг хэрхэн чадахжуулах тал дээр санал солилцсон юм а. Тулгамж байгаа энэ асуудал юу вэ нөхөс арчилгаан дээр бол энэ арчилгааны нэг гагийн зардлыг бол нэмэгдүүлэх асуудал бол их чухал байж байгаа. За одоо бол нэг 120 мянган төгрөгийн нэг гагийн одоо зардал байна. За энэ нь бол одоо их одоо бага байна. Энэ арчилгаа хийн гэдэг бол бас их одоо хүн хүч шаарддаг, хөдөлмөр шаарддаг юм ажил байна. Тийм учраас одоо бид ядаж бол 2 дахин нэмэгдүүлэх юм одоо шаардлага байна. Нөгөө төгөр бол 250 мянгаас 3 одоо мянган одоо төгрөгийн ийм зардалтай байж энэ ойд арчилгаа хийх асуудал болж байна. Хамгийн нэгдүгээрт бол төлөвлөлтийн сайжруулахад бид нар гол анхаарлаа хандуулж байна. Ой менежментийн төлөвлөгөө босруулж, өөрсдөө босруулж сургахад нь чадахжуулж ажиллаж байна. Төслийн хэмжээнд бол одоо 26 нөхөрлөлөөс 14 нөхөрлөлтөнд бид нар өөрсдөө менежментийн төлөвлөгөө 3 жилээр хийж сургасан байж байгаа. За 3 нөхөрлөлд бол 10 жилээр ой менежментийн төлөвлөгөө ой судалгаа хөгжлийн төвтэй хамтарч одоо хийлгсэн байж байгаа. Одоо хамгийн гол нь одоо өртөө шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн бичиг үйлдвэрлэлийг л одоо ийм төслийн хүрээнд бол энэ нөхөрлөлүүдэд бол өгөх юм бол
эдгээр чинь сайн дураараа цалин мөнгөгүй тест сэтгэлээрээ ингээд хамгаалаад ажиллаж байгаа энэ нөхөрлөлүүд одоо өөрсөнд нь урамшуул болох тэг өрхийн орлого нөхөрлийн орлого нэмэгдүүлэх ийм бүтээгдэхүүн шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг бичвэл үйлдвэрлэлийг би болгох юмыг л одоо дэмжээсээ одоо цаашаа дахин үргэлжлэж ажиллавал гэдэг юм байна л да. Бусад аймагуудаас онцлог гэвэл Булган аймагт бол ойжуулагч гэдэг мэргэжлэр яг нөхөрлийн 16 хүнийг мэргэжлийн өнөгтэй болгох сургалт зохион байгуулагдсан. Энэ нь болохоор Булган аймгийн хөдөө аж ахуйн мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэй хамтарч ажиллаад бүтэн 1 жилийн сургалтанд хамруулсан байна. Байгалийн үзэсгэлэн цогцолсон Хэнтий аймгийн Яргуу хавцал бол Монгол хүн бүрийн зорж үздэг газрын нэг. Яргуу хавцлаа нөхөрлөлийн гишүүд сум орон нутгийнхаа дэмжлэгтэйгээр тогтчулж амрагчдад 5 тухтай орчинг бүрдүүлжээ. Яг л энэ хавцлаас эх орныхоо уудам дэлгэр нутгийг усны цэнгэг онон голыг толдоо арах боломжтой дээр цэвэр цэнгэг агаараар цээж дүүрэн амьсгалахад энэ л газар шороогоороо бахархах сэтгэлийг өөрөө ирэхгүй төрүүлнэ. Цэвэр агаарыг үйлдвэрлэгч Нарсан айн төгөл бол Хэнтий аймгийн айн сангийн нэрийн хуудас юм а. Биндэр сумын Янгийн давааны арын тогтоолын ногоон гэж нэрлэгдсэн газарт 1973 онд арчилгаа цэвэрлэгээний огтлтыг хийж айн мод үржүүлэхийн талбайг 100 харьцан 4 м хэмжээтэй байгуулжээ. Нарсыг үрээр тарьж тарьц суулгацыг ургуулan үйлдвэрлэлд ашиглаж ирсэн төвтэй. 2000 онд яг л энэ Нарсан айд цанхүү өсвөр үеийн цаны улсын авраг шалгуулах тэмцээн болж байсан. 2016 оноос эхлэн Нарсан айн хүрээлэн 1 км газар байхаар тооцоолон сонгоо авч иргэд аж ахуйн аягч байгууллагын санхүүжилтээр тогтчулж эхэлсэн. Дунд сургуулийн сурагчид шувууны үүргийг байрлуулж байгаль дээрх амьтдыг нь дүрсжүүлэн хийсэн нь сонирхол татна. Нарсан айн хүрээлэнд жил бүр хүрээлэнгийн рекордыг шинжилэн тогтоох 1160 метрийн гүйлтийн тэмцээнийг зохион байгуулж төрүүлсэн тамирчны нэрийг байршуулдаг гинэ. Нэг мод жилд 6 кг нүүрс хүчлэнхийг шингээх буюу 40 жил ургахтаа 250 кг нүүрс төрөгчийг шингээдэг төдийгүй нэг мод 2 хүний амьсгалах хүчил төрөгчийг ялгаруулдаг байна. Нарсан айд зугаалж алхахад эрүүл мэндэд минь тустай бөгөөд нэг цагт 2.6 м3 шилнүүстэй цэвэр агаараар амьсгалдаг юм а. Байгалийн үзэсгэлэнг гайхан биширч бас хөө дуран аваа сэтгэлдээ болгон бичиглэж буй уран бүтээлчид маань замдаа бишгүй сад бэрхшээлтэй учирч байсан ч зорьсон газраа хүрцгээсэн юм а. Монгол маршрутын дараагийн зогсоол Хэнтий аймгийн Дадал сум байсан юм. Өвч ногоо агаар бүрхэгдсэн эцэг өвгдийн онгоц сахиусыг нэргшин гэсэн энэ л газар нутгаараа нутгийн иргэд төдийгүй Монголын ард түмэн бахархан хүндэтгэж сүслэн залбирдаг билээ. Тиймээс ч Дадал сумын иргэд байгаль ихтлгийтэйгээ зөв бис харьцан гэсэн ойлголт бараг байхгүй талаар хэлж байлаа. Байгалийн хамгаалахын зэрэгцээ ойн дагалдах баялагийг зөв зохистойгоор ашиглаж ашиг шимийг нь хүртэх байдлаар өрхийн амжиргаагаа сайжруулахыг нөхөрлөлийн гишүүд эрмэлзэж байна. Тэдний нэг нь Баян цагаан нөхөрлөлийн гишүүн Зол Жаргал хусны үесээр төрөл бүрийн бүтээгдэхүүн хийж байна. Манай нөхөрлөлт бол яг энэ үесээр яг хийдэг нь бол ховор. Би л өөрөө хийдэг л дээ. Тэгээ цүцгийн маасл юу ч хийж болно ш нь үесэн савд бол. Тэгээ энэ хусны юу вэ? Үесээр уловч байна. Энэ янз бүрийн нэг чийг таттан гаддаг. Тэрнээс бол 100% бараг илүү л чанартай л. Энэ болохоор ингээд нөгөө өөрийнхөө байгалийн ургацыг ашиглаж ингэж нөгөө хэлбэр дөрөс оруулаад тэгээд ингээ. Тэгээд энэ үйсэн сав байна. Бас энэ эртээр үйсийг хэрэгжилж ирсэн юм шиг байна. Энэ одоо юм хөрөгчний наалт байна гэдэг. Үйсээр ер нь хугарч бутрахгүй айгуу тийм бүх талаас шүү дээ. Түлхүүрийн осруу байна ингээд энэ. Зам бол яг ингээд гадаа ингээд модны сүдэр мөдрэг. Өвөл болохоор бас ажлын байр байхгүй бас жоохон тийм байдаг. Ажлын байр бас хэрэгтэй байдаг.
Зол жаргалын хийдэг зүйлүүд өнөөдөр Дадал сумын брэнд бүтээгдэхүүний нэг болж чаджээ. Хусны үсээр хийсэн саванд төрөл бүрийн шингэн зүйл хийсэн ч хөгцөрч мууддаггүй, агаар сайн нэвтрүүлдэг гэд олон даваа талтай. Харин хүмүүсийн хэрэгцээнд хамгийн их нийцдэг бүтээгдэхүүн нь хусны үеийн оловч гинэ. Байгалийн гаралтай учраа агаар сайн нэвтрүүлдэг, хүний бие цөрөг нөлөөгүй. Эрүүл мэндэд тустай энэхүү оловчийг төрөл бүрийн арзмаараар үйлдвэрлэж байна. Харин Дадал сумын амарлингуй нөхөрлөлийн гишүүд байгалийн унанг модыг ашиглаж төрөл бүрийн ахуйн хэрэглээний зүйлс хийдэг. Модоор хийсэн эдгээр зүйлс нь он удаан жилийн хэрэглээг даах чадвартан дээр хүний биед онцгой ашиг тустай юм а. 2007 онд 15 өрхийн 25 гишүүнтэйгээр байгуулагдсан байгаа. Манай нөхөрлөлийн гишүүн Баяр сайхан улсын шилдэг ийм байгалийн баялаг бүтээгдэхүүний шалгарсан байгаа бүтээгдэхүүн үйлдвэрлэгчээр. Эмийн ургамлыг одоо нөхөрлөлийн гишүүд ингээд савл зарж байгаа, сүү цагаан эдээгээ бас савлж байгаа. Манайх чинь 4133 га талбай гэрээгээр хамгаалж байгаа. Энэ сумын төвөөс урагшаа онон гол хүртэлх ой бол манай нөхөрлөлийн ой байгаа. Тэгээ ойдоо бол бас арчилгаа сэвэрлэгээний огтлогтэйг бол энэ баагийн төслөөр дэмжлэгтэйгээр бас сүүлийн үед хийж байгаа. Жилдээ нэг 5 га орчим ойг улдандаа цэвэрлэгээ хийж байгаа. Нөхөрлөлийн гишүүд мөн боргоцон ханд ансны навч нохонх шүү гишүүн гэд эмийн ургамлуудыг савладаг. Гишүүдийнхээ хийсэн бүтээсэн зүйлийг иргэдэд худалдан авагчдад ойртуулахын тулд сумын төвдөө нэрийн барааны дэлгүүрийг байгуулжээ. Энэ мэтчлэн сум орон нутагт ажиллаж амьдрахын зэрэгцээ ой нөхөрлөл хэмээх нэгэн байгууллага онцгой эрхтэй ажлыг эрхэлж байгаль орчноо хамгаалах арчилгад хувь нэмрээ оруулсаар байна. Манай нөхөрлөлөд 6000 гаруй газрыг засаг даргатай бол гэрээгээр эзэмшдэг. Тэр эзэмшин талбайдаа болохтой зэрэг бол арчилгааны ойн цэвэрлэгээ, тордолт тэр үйл ажиллагааг өөрсдийн зардлаар хийждэг. Нөхөрлөлийн хувьд бол эзэмшин талбайгаас ашиг олох бол үндсэндээ бол байхгүй. Зөвхөн л одоо иргэний хувьар ойн орон нутагт өсч хүмүүжсэний хувьар өр хүүхэдтэй энэ сайхан нутгаа үлдээхийн тулд бид нар хамгаалдаг. Хуулийн дээр байдаг нөхөрлөл нэртэй өөрөг нь өрнөдсөн нэг төвмөр болсон дууддаг, цугларалт болсон ч нөхөрлөл байх ёстой болдог. Гэтэл бид нарт бол хүртэж байгаа бол үндсэндээ бол байхгүй. Ой нөхөрлөлийн гишүүдийг идэвхтэй байгаль хамгаалагчид гэдэг сайн дураараа нэгдсэн улсаас цалин авдаггүйч хүрээлэн байгаа орчноо хайрлан хамгаалж ойн дагалдах баялагийг эргэлтэнд оруулж төслийн шугамар хэдийгээр чадахчиж байгаа ч эдгээр ой нөхөрлөлийн гишүүдэд багахан хэмжээний урамшуулал дутагдж байгааг хэлж байсан юм а. Амьсгалах агаар амьдралын их болсон ой мод газар дэлхийгээ хайрлцгаая. Хэнтий аймгаас бэлтгэсэн Монгол маршрут нэвтрүүлгийн нэгэн шин дугаар энэхүү өндөрлөж байна.